За сайн байцгаана YouTube-ийн найзуудаа ингээд шинэ бичлэг өгч чинь. Өнөөдөр бид дахиад Nike outlet орно. Earth board бичлэг ялах гад ноутбук авсан биш үү? Dota тоглоод байна. Хамаг амьдралаа алдчихна. Урж итэр манай нөө Nike Element 87 гэдэг пүүз гарсан. Тэрийг авах үү? Тэгээ урч нь шинжэнгөө Dota доод өглөө нунтаад авч чадаагүй. Өчтрөөс манай Чикагогийн загварц компьютерч Hello. Донсигийн Why? Hi, did you ask permission to record in here? It's just plugging. Yes or no? No. За ингээд бичлэг хийх гэсэн нэг 2 цагтаа нэг секрет ирээд намайг 24 цагаар дэлгүүрлээ орохыг ирэх хасчлаа. Дэлгүүрийн дүрм журам нь болохоор бичлэг ямар нэг видео хөл дэлгүүрээс нь зөвшөөрөл авах хэрэгтэй тийм ээ тэгээ. Тийм зөвшөөрөл чинь байдгүй юм дөө тэгээ. Хүн болгоно бичлэг тэгээ. Намайг Аз болохоор тэгж явах шиг байна гэж ойлголоо ер нь. Энэ Америкт ер нь тэгээ. Их баг хэмжээ ирчихсэн харуудыг Азуудыг ер нь цагаачдаг тэгээд ялгуултдаг. Ямар ч бас хэдүүлээ өөр аутлетер орчоо буцацсамаар энэ аутлетерээ дахиад орё. Тэгээд чадвал бичлэг хийгээд бичлэгээ 2 хуваагаад 2 салгаад хийчих болох. Тэгээд бас нэг ярих юм нь одоо ингээд төчөл сургуулж эхлэж байгаа болохоор ер нь хүмүүс аягүй пүүз асууж байгаа. Тэгээд одооноос пүүз аваад пүүзнүүдээ зарах пүүзнүүд YouTube дээр бас нэг бичлэг болгоод хийгээд оруулъя гэж бодож байна. Өмнө нь үдчихсэн хүмүүс сайн санаж байгаа бох би нөө 7 нэг бол гасан бүлднүүдэ бичлэг хийж зардаг гэсэн яг тэр аргаараа нэг арай ой маягаар гэх юм уу. Тэгээ бичлэг хэлбэрээр хүрэх болохоор манай чаналд ойрхон багаараа удахгүй гой гой видео тоолцъя. Зөнгө эмтгэл секшнээс мэтлээ чи амар хэнтэн бүлднүүд байна. Jordan-ыг илээ. $24 сорио өндөгцөн байна. Jota 13. Энэ их хэмтэн байна. Худалдаанд 190-аар гарч ирсэн. $190-аар гарч ирсэн. $90-аас 20 өндөгцөн маань байна. Jordan 4 Sand. 20 өндөгцөн байна. На өнгөрдөг онд гарсан. Air Jordan 3 True Blue үгүй арталтаа Nike-тай $90-аас 20 хэмжээ. Энэ их боломж юм байна. Ер нь сайсууд нь дуусах байгаа юм шиг байна. Jordan 5 Raptors 80-20. Air Max 95 $65 энэ их хямдхан байна. Air Max 20% хэмдрээд $32 юм уу да. Үнэхтэй хүмүүс юм зүйл. Үнэхээ Air Max байна. Nike Huachi excuse me. Өмнө тоор дээр хайрцсан Jordan 1 Low $50 $60 $50 надад нэг юм гоё санагдаад байгаа. Ганц материал нь жоохон тийм юм болохгүй юм лээ. Энэ яах вэ? Сонирхолтой юм. Jordan 10 Тэнгэ ихтэй Air Max нэсүүд дээр ирсэн байна. Nike Air Max 95 $120 гэж байна. Nike Air Max GPX нь саяхан гарсан. Таг $70 байна. Энэ их гоё Air Max нэг байна. Air Max нэг Air Max нэг Achievable гэдэг. Achievable гэдэг нь болохоор энэ жижигхэн сүүшин нэг Юу хэмтэй одоо чулуу шиг материалтай гэх юм уу? Тэгээ чи үл гэж нэрлэж байгаа. $70 гэж байна. Full size, book size. Нэг хэмдрэл 30-д мэд болвол авнаа. Air Force SF Mid Insta Hassel уу? Жарас хөрөв юм гэсэн юм.
Nike Victor Cruz trainer. Jordan дотор. Сүүлд сайт ийм зэрэг. Нэг Jason Kidd үстдэг лөө. Scotty Pippen. Майя Сэрэ үстмэнэ. Нэр чад 32 байна. Ирээ Сэрэ үстмэнэ. I'm going to go to the next one. LeBron Soto харцаа хамгтай 77-аас 20 хэмжсэн байна. Энэ LeBron-ы асцсан fitness 50-аас 20 хэмжсэн байна. LeBron around the clock. Энэ ч тэнийг үнэтэй юм да. Энэ зүүн fitness 2. Энэ хилтэй юм шиг байсан хүмүүс ажил дээр айгүй хүмүүстэй гээд Америкт лав. Но Стефов 76 гээд Instagram-ын залуу манайхан сайн мэдэх бол тэр лав үнийг айгүй Стефов хүсээд ажил дээр байнг амсд юм байна лээ. Коби. Энэ өмнөх видео үзчихсэн бол Коби $34 олцсон байсан. Чортник Оста $99 хоруу хэмжиж байгаа юм. Энэ хой чарт нэг байна. Энэ нь хаттай байгаа юм байна. Russell Westbrook нэг Wayne Art Ирисус хоруу хэмжиж байна. Харцагаан хөтэн. Буцаалтаар ирсэн пүүснүүд байна. Jordan 14 Last Shot. Энэ чарт нэг Remastered Reset. Jordan 13 Nike Vapor Plus, Vapor Max Plus, Jordan Plus 2006 Westbrook. Jordan Plus нь дэс ер нь ихтэй нэг нэлээд дээгүүр айгүй ихтэй хүн пүүс өмсгөл. Daddy Shoes. Nike Air Monarch үчин camp out хаа сайхан гарсан. Одоо Америкт яг тренд болж байгаа юм chunky хуцнут. Тоорас солио юмчсан юм аа. Jordan Goro International Fly. Yeah. Гэтэрсэн байна ингээд. Өнөөдрийн бичлэг жоохон тиймэрхүү болчих шиг боллоо. Дэлгүр орохдоо цагдаа магдаа гэж жоохон стресстэй. Тэгээд тэрнээс алаад жоохон өдөрчөнгөө стресстэй явж байгаад сая ирээд gym ороод нэг гай болж байна. Тэгээд дараагийн удаа анхаарах болно. Дараагийн удаа орохдоо зүгээр дэлгүүрийнхээ гадаа интро маягийн бичлэг ээчээ. Тэгээд дэлгүүр рүү орохдоо камера цүнхлээд орчвол их зүгээр юм байна гэж надад санагдлаа. Тэгээд өнөөдөр авсан зүйл маань болохоор өөртөө нэг юм гүүлтэй өмөд авсан Nike Flex гээд Nike гүүгчтэй зориулсан худалдан гасан нь болохоор $120 байсан. Би $39-аас 30% хямдруулаад нэг $31-$32 авсан юм уу та. Энэ өмдөг авсан шалтгаан маань болохоор энэ пүүзтэй холбоотойгоо өнгө жил болохоор нь авчихсан. Энэ пүүзний тухайд гэвэл Nike Vapor Street юу лээ?
Nike Vapor Street Flyknit гэдэг нэртэй бүүз байгаа. Маш хөнгөн. Саяхан нэг 3-4 сарын өмнө худалдаанд гарсан Nike хамгийн эвтэйхэн бүүзнүүдийн нэг Nike React гэдэг шинэ технологиор хийсэн 2-3 дахь бүүз хаа баг. Загварын үе жоохон шинэлэг загвартай. Ялангуяа энэ өсхийний үед гүгцтэй зориулсан ийм бүүз байгаа. Өдөр тутам өмсөж гэсэн эвтэйхэн. Энийг авны жал дээрээс ош бодоод байсан. Үнийг $180, такста $200 арай өндтэй байгаа гэсэн. Тэгээд өнөөдөр маш боломжийн үнээр авсан байгаа. $74-аас 20% хямдруулаад $60 авсан. Тэгээ миний Instagram-ыг үздэг бол Instagram үздэг хүмүүс ер нь юу авч байгаа, how авч байгаа гэж ер нь сайн мэдчихэж байгаа бах. Тэгээд Instagram-ыг маань бас follow хийвэл маш их баярлах байгаа. Тэгээд удахгүй шинэ контентд олцох бах. Тэгээ бас нэг бичлэгээ сэргээ гэж бодлоо. Анх пэйж үздэг байсан хүмүүс маш сайн мэдж байгаа бах. Би нөө анх пүүзнүүдэд 7 хоног болгон зарах пүүзнүүдэд видео хийдэг байсан. Тэр видеого шинжлэхэд нэг иймэрхүү арай нэг гайгүй чанартай бичлэг хий гэж бодоод. Тэгээ энэ удаа анхны бичлэг энэ бичлэгийн хэ дараа хийгээд 5 хоног өрөх болно. Тэгээ ер нь тэгээ дараа 7 хоногийн хагсаан ч юм уу бүтэн сайн ч юм уу нийт ингээд нэг 10-аас дээш пүүз цуглуулахаараа тэгээ бичлэг хийгээд зарж явах болно. Тийм болохоор тэгээ пүүз сонгож байгаа хэмхэн пүүз хайж байгаа хүмүүс байвал манай пэйжийг subscribe хийгээрэй. Тэгээ 8 сараас хэдүүл Америк орноор жоох аялнаа. Хамгийн түрүүнд Юта руу явах бодол байна. Юта авчиад ирээд тэгээд чадвал Флоридаа явъя гэж бодож байна. Явах газар ер нь зөндөө байна бодож байгаа юмнууд. Өнгөрсөн жил олон блог хийсэн бол би өште айгүй гоё газраар явсан. Тэгээд дараа чарамсалтай видео хий чадаагүй. Тэгээд энэ жилээс эхлээд та бүхэндээ гоё гоё газрууд үзүүлэх бах гэж найдаж байна. Тэгээд тэр болтол хамт байгаарай. Үздэг хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд мэн subscribe нэ атнаа татах болоогүй л байгаа. Тэгээ мэн хизээ өрхий хэлж мэдэхгүй нь. Яванда тэгээд илүү гой гой юм хийгээд ирэхээр хүмүүс танигдаад олон хүмүүс үзээд ирэхээр 1000 нь асуудалгүй хүрчих бах. Тэгээ 2000 хүрэхээр нэг easy ч юм уу. Жорт 11 ч юм уу бас нэг бэлгэлэх бодлоо байна. Тэгээ 1000-аа subscribe дээр гой гой surprise-уд бариад явах болно. Тэгээ таньж мэд хүмүүстээ лээ subscribe хийгээрэй гэж уралж байна. Тэгээд удахгүй гоё бичлэгтэй уулзъя. Тэгээд энэ бичлэг ингээд дуусгая.